За нийслэлийн алах дүүргийн 6 дугаар хараа. Бидний хилдгээр ажилжуулчлын бүс нутаг тэрлжид байдаг. За энэ хароны нутаг дэвсгэр улсын тусгаа хамгаалттай бүс нутагт хамаардаг. За өнөөдрийн байдлаар 130 гаруй ажхуй нэгж иргэн ажилжуулчлын үйл ажиллагаа явуулж байна. За 2000 гаруй хүн амтай энэ хароог цаашид тосгоны байдлаар хөгжүүлвэл хөгжил ойрхон байгаа харооны өдөрдлгүүд хэлж байна. За нийслэл олон дүүргээс цаашид тосгон болон хөгжүүлэх асуудлыг демжиж зэрэг төслийг нь хөртэл баталсан байна. Тэрлж тосгон болчул бас боломж байх. Тэрэлж тосхон болчихвол. Яа гэдэг вэвэл хот тосхны эрх зүйн байдлын тухай хуулийн дээр надад анхаарал татдаг гурван асуудал байгаа. Тэрийг би бас хөллийдэг чи бас намайг харж байгаа бас буюу одоо тэрэлж үнэхээр тосхон бологвол ийм болох юм байна шүү гэдгийг. Нэгдүгээр нь гэвэл хот тосхны мөнгө хөрөнгөний их сангийн үсвэр сантай байж байна. 1. 2-т н аж хөүл ажиллагаа юулж болно аа. 3-т нь болохоор хот тосхмын гадны ижил төстэй ус орнтой харилцан холбогдхойч болно аа. Хэрвээ тэгвэл одоо тэр зүү хаад Азийн орнууд одоо Солонгос, Япон улсууд одоо би гэрээ хэлцээ хийгээд гадаад харилцаа ямаараа оруулад нөгөө тэр амрагчдыг энчийнээрээд амраах аялуулах боломж байна. Тэгвэл орн нотгийн амьдрал эргэдэ амьдрал хэлсэнэ. Тэгэд хариуд нь би өвөглийн нөхцөлд одоо ажил жуулчлал ингээд хөгжөлтсөн юм үед нь бол япон солонгос орон нутгийнхаа иргэдийг одоо дадлагжуулах ажиллаар одоо хөдөлмөр эрхлүүлж амьдрахны асуудлыг бас шийдэх ийм асуудлууд байгаа. За туулгалын ихэнх хэсэг Улаанбаатарчуудын үндтний усны ондрог дээр байрлах энэ харооны газар нутгийг сонгуулийн үеэр шов болон ашиглаж за зарим хэсгийг нь улсын тусгаан хамгаалтаас гарган иргэн аж ахуйн нэгжүүдийн дүүргэс замбрааг болгосон байна. За үүнээс үүдэн хөрсний бохирдлын үс хөрслтэлтээ болсон байна. За мөн онгон дагшин байгальтай энэ газарт хогийн цэг хөртелбээ болгоод байсныг харооны удирдлагууд байгаль орчны яамд уламжлсанаар за иргэн аж ахуйн нэгжүүдийн хамтран хогийн цэгэ дарж болсон байна.